Хэрвээ нэг хүн надаас чиний хамгийн дуртай тоглоомч нь юу вэ гэж асуух юм бол би ямар ч эргэлзээгүй Stand Off хэлэх байсан. Юун тэр Mobile Legends, PUBG Mobile дээр тий. Өнөөдрийн бичлэгээр би Stand Off гэх тоглоомыг мөсөн олны тусламжтайгаар зарим нэг нууцуд тайлбар Easter egg гэх мэт зүйлийг илүү дэлгэрэнгүй тайлбарлах зорилготой хийж байгаа. Тэгээд бичлэгэндээ оръё доо. Sandstone дээрх радио. Энэ радиог тоглогч болгон гарч байсан эсвэл мэддэг байх гэж бодож байна. Ойртох тусам чанга сонсогддог энэ радио нь Stand Off-ийн нэгэн Easter egg юм. Зохион бүтээгчид нь энэ радиог Sandstone-ийн уур амьсгал зохицно гэж үзснээр үүнийг тавьсан байдаг. Rust map дээрх тэнгэрийн өөрчлөлт. Rust нь 2018 оны 11 сарын 20-нд нэмэгдэж байсан map бөгөөд өнөөдрийн хүртэл энэхүү map нь 3 удаа өөрчлөгдөж байсан. Тэг 110, Тэг 114, Тэг 130 гэх эдгээр хувилбаруудад Rust-ийн тэнгэр нь яаж өөрчлөгдөж байгааг таад харсан баг. 144 FPS. Stand Off дээр 30, 60, 90, 120 FPS гэж байдаг ч гэсэн зарим тоглогчид 144 FPS дэвдэг. Энэ нь тоглогчдын утасны CPU юм уу, RAM эсвэл ямар нэг линк татсан байх магадaltaй гэж би бодож байгаа. Харин би одоогоор энэ талаар нэг сайн мэдээлэл олж чадахгүй байгаа. Яагаад вэ гэхээр Google-ээс хайсан бүх бичлэгнүүд нь жоохон худлаа, scam байсан болохоор энэ талаар нэг мэдээлэл олж чадсангүй. Зул сарын горимууд. Stand Off 2 тоглоом дээр 12 дугаар сараас 1-р сар хүртэл жил бүр зохион байгуулдаг ивентүүдийг хэлнэ. Энэхүү ивентийн үеэр мапууд шинэ жилийн уур амьсгал орж шинэ апдейтыг хийдэг. Уг тоглоом үүснээс хойш 7 шинэ жилийн апдейт гарсан байна. Easter egg-тэй скинүүд. Бууны скин дээр нууц Easter egg бичсэн тохиолдол тийм ч их биш. Миний олсон Easter egg бичсэн ганц буу бол энэ USP. Бууны хошуу болон бариулны хэсэгт апдейт хийзээвэ гэж бичсэн байна. Харин энэ дунд хэсэгт 2017 оны 4 сарын 17 Excel Bolt Stand Off Тэг 10 11 гэж бичсэн юуг илэрхийлж байгааг хэн ч мэдэхгүй. Year Celebration Mode. Year Celebration Mode гэдэг нь Stand Off дээр зур хугацаанд гарч ирдэг тоглоомын горимод юм. Энэ нь Deathmatch Competitive-с ялгаатай нь эдгээрийг зөвхөн тусгай ивентийн үеэр л тоглох боломжтой байдгаас гадна тоглогчдод сонирхолтой байлгах зорилготой. USP бууны нууц анимашн. USB-ийн цорын ганц нууц анимашнтэй буу бөгөөд энэ бууг инспектээр дарахад энгийн хөдөлгөөнөөс арай өөр анимашн гарч ирнэ. Энэ анимашныг гарах магадлал нь 5% юм шиг байлээ. Би нэг түрүүн турш үзсэн. Тэгээд нэрээ болд юм билээ. Halloween-ийн апдейтууд. Halloween-ийн апдейт нь 10 сарын үеэр болдог. Өвлийн апдейттайгаа адилхан мапуудаа уур амьсгал нэмэн өгч цоошин тоглоомын горимуудыг нэмдэг. Анх Survivor мод нэртэйгээр гарч ирсэн бөгөөд үүнээс хойш жил болгон Halloween апдейт тогтмол гардаг болсон. Ochpochmark. Энэ зүйл бол Stand Off 2-т байдаг зүйл биш. Зүгээр Орос татар хүмүүс иддэг үндэсний хоол байвал яах вэ? Энэ яагаад нэгдүгээр шатанд байгааг ерөөсөө ойлгохгүй нагснаас яагаад нэгд байгаа? 10 хамгийн доод шат руу иж болоогүй баг та. Ямар ч сан ийм Stand Off-ийн Easter egg байдаг бахнаа. Province map дээрх морины хөшөө. Уг хөшөө нь Stand Off Тэг-ний 6-аас Тэг 23 хүртэл хувилбарт байдаг байсан юм. Харин энэ хөшөө одоо байхгүй. Stand Off-оос бүр мөсөн устсан байдаг ба тоглогчид үүнийг Rust гэж нэрлэдэг байсан. Stand Off дээрх өнгөт мессежүүд. Stand Off-ийн чат дээр энэхүү кодыг бичвэл уг текст нь ямар нэг өнгөнд хувирдаг байсан бөгөөд одоо энэ нь ажиллахгүй байгаа юм. Тухайн кодууд нь нэг иймэрхүү.
Хуучин зоон 9. Зоон 9 нь stand-off тэгний 4 хувилбарт нэмэгдэж, тэг 10 хувилбарт хэсэг хугацаанд устгагдан, тэг 13 хувилбарт дахин орж ирэн, тэг 28 хувилбарт хасагдаж, зоон 7-оор солигдсон байдаг. Зоон 9 нь хамгийн алдартай мапуудын нэг байсан юм. Axel Bolt хайцсан бэ. 2 жилгийнх ивентийн дараа Axel Bolt-ийн хөгжүүлэгчид 6 сарын турш тэг 11 хувилбарын талаар ямар ч шинэ мэдээлэл оруулж хийгээгүй. Энийг хүмүүс шоглож уг асуудлыг Iceberg-т нэмсэн юм. M4 бууны солигдсон загвар. Тэг 11 хувилбарын үед M4 бууны загварыг одоо байгаагаас шал өөрөөр бүтээхийг шийдсэн байв. Хийсэн уг загвар нь илүү бодит хийцтэй байсан ба одоо энэ загвар байхгүй stand-off-оос устсан байдаг. Moore-ны Easter egg. Easter egg гэдэг нь тоглоомд нуугдсан жижиг деталь мессежүүдийг хэлдэг. Харин энэ 2 жилийн апдейт буюу тэг 10 хувилбарт Arena map-ийн terror spawn-ы хажуудах хаяганд Moore байсан. Энэ Easter egg нь тоглоом хөгжүүлэгчийн профайл зурагтай адилхан байсан гэжээ. Гурван удаагийн Province Update. Province map нь тэгний 7 хувилбар дээр анх гарч ирсэн бөгөөд энэ нь 3 удаа өөрчлөгдөж байсан. Тэг 9 6 хувилбар дээр илүү том маптай болж, тэг 13 хувилбар дээр competitive дээр тоглох зориулалттай болж, тэг 13 3 хувилбар дээр бага зэрэг зүйл нэмсэн байна. UMP icon. UMP гэдэг нь stand-off-ийн буу бөгөөд энэ бууг анх гарах үед буруу зохион байгуулж хийснийг янзалж засч одоогийн дүр төрхөө олсон юм.